Сайн байцгаана уу? Өглөөний мэнд ээ. Би өнөөдөр өөрийнхөө хоббигоо зүгээр танилцуулах гэсэн юм аа. Тэгээ би өөрийнхөө ингээ гараараа бүтээсэн 25 оны маань календар. Ингээд би одоо 24 онд бас ийм календар хийж байсан. Тэгээд 25 ондаа хийсэн. Одоо 26 оныхыг бас ахиад хийнэ. Тэгэхээр та бүгдтэй бас танилцуулна гэж бодож байна. Тэгээд энэ календар бас маш учиртай. Руна тэмдэглэгээ зөндөө зурсан байгаа. Ингээд Азийн навч зурсан байна. Бас 25 оноо мөнгөний рунагаа муу нүднээс хамгаалах 25 оноо муу нүднээс хамгаалж өгөөрэй гээд хүссэн. Тэгээд Азийн ийм гоё тойрог Аз өөртөө дууддаг. Тийм сайхан календарыг би хийсэн. Ер нь би багасаа л зураг зурах дуртай, дуулах дуртай, бүжиглэх дуртай. Ер нь олон төрлийн авьяас чадварууд их байдаг аа. Тэгэхдээ одоогор нэг тийм дуулж муулаад бүжиглээд явахгүй ч гэсэн те. Ер нь бол хааяа ингээ байгальд гарахдаа ч гэртээ байхдаа ч гоё дуулж муулдаг л даа. Тэгээд ийм бас миний бага насны хийх дуртай байсан ажлуудын нэг байхаа гэж бодож байгаа. Тэгээд уул нь энэ талынх нь зай хэсэг дээрээ ингээ бөглөө явдаг. 24 онд уул нь энэ талынхаа зайг бөглөж исэн юм л даа. Тэгээд дэвтрэн дээр бичдэг болсон болохоор нэг бөглөөгүй байгаад байгаа. Тэгээд ингэж илүү үлдээсэн. Уул нь энэ дээр ингээд жижигхнээр ингээ бичээд хөөрхөн ингэж бичдэг байсан. Тэгээд би чинь гэнэт календараа харсан чинь та нарт нэрээ өөрийнхөө хоббиг танилцуулмаар санагдаад тэгээд ингээ бичлэг хиймээр санагдсан. За, баярлалаа.